Зарлаг бол энэ 22 оны жилийн эцсийн байдлаар 25.3 тэрбум, үр төлбөр нийтдээ 132.9 тэрбум гэж санхүүгийн тайландаа бол тайлгнсан байж байгаа. Энд бол санхүүгийн тайлбар, санхүү байдлын тайлангийн бол яг дэлгэрэнгүй үзүүлэлтийг бол харуулсан байна. За нийт хөрөнгө урт хугацаат болон богино хугацаат үр төлбөр гэд бүх төрлийн үзүүлэлтүүдийг харуулсан. Энэ дотор бас дурдтай тэлхэд болвол урт хугацаат хөрөнгө оруулалт дээр байж байгаа 434 сая төгрөгийн хөрөнгө болвол гашин суугаад төмөр зам, гашин суугаад авто зам, Өмнө Гов бүтээн байгуулалтын корпорац гих мэтчлэн ийм компаниудын бол тодорхой хэмжээний хувьцааг бол эзэмшиж байгаатай холбоотой бүртгэл бол бүртгэгдсэн байгаа. За цааш нь. За дараач нь тавьж. Оо тавьчихсан уу? Очлоо. Энийн өмнөх нь байна. Очлоо. Шар тариут. Аа. Энэ хоёр авлагаур төлбөр үзээ явж хат тавцо транс компанитай холбоотой авлагаур төлбөр бол нийлээд бол анхаарал татаад наривчлж шалгасан. За тэр 15 оны харилцагчийн дэлгэрэнгүй тайлангаас тавцо транс компани авлагын үлийг авч үзсэн байж байгаа. Тэр зарлуулсан дээр 8.8 тэрбум, 9.6 тэрбум гэт нүрс аав гэт ийм гүйлгээ бол хийгдсэн байна. Авлагын үйлдвэр бууруулж бүртгэсэн юм бүртгэл байна. Энэ бүртгэлүүдийг бол нэлийн бол наривчлал шаарлах шаардлагатай болсон. Одоо тэр дээдлэлт нь тэр энэ өснөтийн жоо томруулдаг өгөөч 29.1 жилийн ихэнд 29.5 тэрбумын тавцоо транс компани 15 онд нүрс одоо худалдаж авсны үлдэгдэл ийм үр төлбөртэй байсан байна. Түүнээсээ ингээд 8.8 тэрбумаар нэг буулгаад 9.6 тэрбумаар дахиж нэг буулгаад 3.4 тэрбумаар гээд энэ 3.4 тэрбум нөгөө 48 айлын орон сууцыг ашилтанд одоо бүрэн гүйцэд ороог байсан орон сууцыг 57 компанид тендер гүйгээр үр төлбөртэй тооцоолаад одоо өгсөн ийм асуудал байж байна. Тэр 0.9 гэдэг гүйлгээ нь бол шалгах зүсгэд бол 1.2 тэрбумтай энэ гүйлгээ бол дэлгэрэнгүй компани BI гэж компани одоо яг үндсэн програм дээрээс нь логин бол авсан ийм зураг байна. Энэ саяны одоо 2015 оны 1 сарын 1-нд гарсан 8.8 тэрбум 9.6 тэрбум гэдэг гүйлгээнүүд хизээ бичигдсэн гэдгийг бол шалгасан. Тэгэхдээ тэр эхний тэр улааруулсан дөрвөлжин дотор байгаа бол энэ анх бол 16 оны 9 сарын 5-нд энэ гүйлэг хийсэн гэсэн үг. Тэгэхдээ 15 оны 1 сарын 1-нд хийсэн гэж мэтэр бол бүртгэсэн байгаа. За дараа нь энэ гүйлгээ хизээ засварласан юм бэ гэд. Үзэхлээр 19 оны 4 сарын 24-нд гүйлгээг бол засварласан байгаа. Бэлэн бүтээгдэхүүн нүүрс буцаа ав гэд. 9.6 тэрбум, 8.8 тэрбум гэд хоёр яг ийм лог бүртгэлтэй байна. Тэгэхээр бол энэ гүйлгийг бол анх 16-15 оны 1 сарын 1-нд бол огт бичээгүй. 16 оны 9 сарын 5-нд бичсэн. Дараа нь бол ингэж бол засварууд бол 19 онд орсон байна гэж дүгнэлт бол хийсэн. За дараагийн слайд өгч. За ингээд энэтэй холбоотой ямар баримт бичиг байдсан бэ гэдэг
авлага буруулсантай холбоотой тудзийн 15 оны 2 шийдвэр байна. 13-ийн Б, 16-ийн А гэд ийм хоёр шийдвэр бол гарч ирсэн байна. 123 мянган тонн нүүрсийг буцаа авах шийдвэр. Дараа нь 16-ийн Б шийдвэр дээр нь 129 биш дараачих дээр нь 19-ийн А дээр нь 129 мянган тонн шийдвэр нүүрсийг буцаа авах гэдэг ийм бас шийдвэр гарсан. Тэр ажлын хэсэг гарсан байна. 5 толгой транс компаниас 4 хүний бүрэлдэхүүнтэй гишүүдийн томруулаад харуулдаг гэж. Тэгээд 5 толгой компаниас 5 хүний бүрэлдэхүүнтэй нийт ийм ажлын хэсэг бол гарсан. Энэ ажлын хэсэг бол энэ авлага үр төлбөрийг буцаан тооцох ийм ажлын хэсэг бол гарсан. Энэ бол бас цаашдаа хэд хэд энэ тушаал бол шинжлэхдээ өөрчлөлтөд яваад байдаг. Энэ дээр бол одоо за дараахны слайд өгч. Тэгэд энэ шийдвэрүүдийг ингээд нэгтлээд үзчихэл дахиад аймгийн архив дээрээс өмнөх сонсгол энэ үйл сонсголын үйл ажиллагаатай холбоотой Гамболд гишүүний ажлын хэсэг дээр их баримтаас олцсон нэг юм 323,900 тонныг буцаа авах гэдэг. Гэтэл нөгөө 123,129,200 ч нэмээ үзэхээр яг энэ тоо гараад байдаг. Яагаад энэ өмнө нь одоо энэ шийдрүүд гараад одоо энэ таван толгой компани дээр энэ шийдрүүд нь байхгүй болсон? Би энэ одоо байгаа тууцын баримтанд байхгүй. Одоо байгаа тууцын баримт нь бор авцтай баримт байгаа. Тэр баримтын дотор энэ 393,900 гэдэг баримт байхгүй. Тэгээд энэ өмнөх одоо энэ өөр газруудад аймгийн архив дээр байгаа газраас олдож байгаа. Энэ өмнө тууц ингээд нийт нэг хасч шийдсэн байна. Дараа нь болохоор 123,000-д 2 удаа хасч шийдсэн байна. Энэ яагаад ингээд шийдрүүд нь ингээд өөр өөр зөрүүтэй гараад ит юм бэ гэдэг. Цааш нь бол бас нэгтлэх шаардлагатай болсон. За дараагийн слайд өгч. За одоо бас ингээд энэ 23 оны байдлаар бол авлага өглөг тухайн компани дээр бол нийтдээ 6.8 тэрбум орчим төгрөгийн авлага өглөг байна. Одоо бас энэ авлага өглөг нүүрс нь дандаа худалдаж авсны л авлага өглөг. Нүүрс худалдаж авчаад мөнгө өгөхгүйгээр оронд нь ингээ бараа өтгөхөн өгье гэдэг юм санал тавиад байдаг. Одоо ингээд санал таван тухай транс компаниас бол ирсэн байна. Газар өгье, байшин өгье гэдэг. Цаашаа энэ зургуудыг үзүүлэхээр бол байгаа дараагийн слайдуудаар. Бас ингээ лис гараад энэ авлага өглөгийн санал болгож байгаа хөрөнгүүдийн судлыг гээд одоо байгаа удирдлагууд бол ажил бас ажиллаа яваад байдаг. Хөрөнгүүдийн үзээ танилцаад хөрөнгийнх нь үнэлгээ хийгээд ингээд яваад байдаг. Энэ ер нь ингээд нүүр судалдаж авчаад оронд нь ингээд бараа бүтгэхүүнээ хэрэгэлтгүй юмнуудаа хоосон газраа ашиглалтгүй байшингаа ингээд өгөөд байдаг ийм асуудлууд байж болд юм уу гэдэг асуудлыг бол бас тэр талаас нь нүүрс нь бол буцсан юм бэ? Буцаагаад таван толгойд нь авч өгсөн юм уу? Яасан юм бэ гэхэлэр. Үгүй ээ, одоо энэ компани нь бол 15 он хүртэл бол 15 он хүртэл явжгаад үйл ажиллагаа зогсооцсон энэ Inc гэж компани байна. Байсан бүх нүүрс нь экспортод гарцсан байна. Үлдэгдэл бол алгаа гэд гайлас ийм хариу тайлбар ирүүлээд өгдөг. Тэгэхээр бол юу гэдэг энэ буцаагаад авцсан гэд үр төлбөрөөс нь бууруулад хасцсан гэдэг байгаа. Энийг бол хий хоосон бичлэлт хийгдсэн байна гэсэн урьдчилсан байдлаар бол дүгнэлт бол өгсөн байж байгаа. Энийг бол хуулийн хяналтын байгууллагаас шилжүүлэн шалгуулах шаардлагатай гэж бол ажлын хэсэг л үүдсэн. За дараагийн слайд өгч. За таван толгой транстай холбоотой нийт гэрэний бүртгэлийг аваад үзэх юм бол энэ 10 сая тонны нийт тоо хэмжээтэй ийм 11 оноос хойшхыг шүүж үзэхэд
18 он хүртэл тэр 17 он гэсэн 18 онд өргөжлөө явж байгаа. Нэг жүнүүд нь тэр дунджаар 26.9 доллараар нийтдээ 5 толгой транс компани 10 сая тонныг 300 сая долларын үнэ бүхий гэрээж эндээс бол мэдээч гүйцэтгэл шал өөртөө гарч байгаа. Ийм гэвэл гэрээ нийтдээ бол хийсэн байна. Энэ компани. Тэгээд ерөөсөө оюутны нүүрсээ худалдаж авчаад мөнгөө л ерөөсөө өгдөг. Зүгээр л аваа явчихдаг. Тэгээд дандаа үр төлбөр үүсгээд дансан дээр нь 20-30 40 50 тэрбумын өртөө яваад идэг. Доонд. Тэгээд ингээ эргүүлээд өрөө төлж чадахгүй болохоор ийм санал болгоё, тийм санал болгоё гэд ингээ явдаг. За дараагийн слайд өгч. За энэ Таунтлог компанийн нүүрсний талбай. За цааш нь. За энэ Таунтлог компани байр. Яг уурхайхаа хажууд бол байрладаг тосгоно. За энэ санал болгож байгаа хөрөнгүүдийг бол харуулж байна. Одоо энэ 6.8 тэрбумын үлдэгдэлтэй энэ хоосон газар тэр одоо зочдлуудын байр. За цааш нь. Тэр нэг сэндвичэн байшин, бас нэг энэ байшин. За тэгээд одоо энэ бас нэг ажилчдын байшин гэд. Ийм юмнуудыг одоо ингээд үр төлбөртөө тооцоолоо өгчээ гэдэг. Энэ урьдчилсан байдлаар бол бид бол энийг бол нүүрсний хулгай болчихжээ гэж үзчих. Яагаад гэвэл 8.8 тэрбумаар 9.6 тэрбумаар хөрөнгийг нүүр судалдаж авсан авлага үр төлбөр ингэж бууруулсан байна. Тэгээ бууруулчаад экспортод гарцсан гэдэг гайдлынхаа мэдгдэт байдаг. Санхүү бүртгэл нь худлаа явсан гэж интерактив програм нь хилээд байдаг. Энийг бол урьдчилсан байдлаар бол тийм байна гэж үзээд нүүрсний хулгай нь гэж үзээд хууль хяналтын байдлыг шилжүүлээ гэж байна.